Эхэлнэ. За, бид бүхэн Баянзүрх дүүргийн 26 дугаар хороо Их Монгол хорооллын 905 дугаар байрны зүүн талд ирээд байна. За, энэ Их Монгол хорооллын 905 дугаар байрны энэ зүүн талд машины зогсоол гаргачихсан байсан. За, автомашинууд ингээд игнэ зогсчдөг, явган хүн зорчих боломж байхгүй. За, нөхцөл байдал ийм хүнд байсан. За, тийм учраас манай 26 дугаар хорооноос нийслэлийн мэргэжлийн хяналтын газарт албан бичиг явуулаад явган хүний аюулгүй байдал хангагдсан байна уу үгүй юу гэдэг дээр дүгнэлт гаргуулж авсан. За, мэргэжлийн хяналтын газраас бол явган хүний аюулгүй байдал хангагдаагүй байна. За, автомашинд дайруулах ийм эрсдэл өндөртэй байна гэсэн ийм дүгнэлт гарсан. За, тэгээд авто замын хөгжлийн газарт манайхаас хүсэлт явуулаад дүүргийн замын цагдаагийн хэлтэстэй бидэд хамтраад Их Монгол хорооллын 905 дугаар байрны зүүн талд ийм хайс тавиулсан байгаа. За, ингэснээрээ бол явган хүмүүс аюулгүй чөлөөтэй зорчих ийм боломжийг бидэд бүрдүүлсэн юм аа. За. Тийшээ чигээр явчих.